Амтран ажиллагч Hose Brand. Оюуна бүсгүй тэр өдөр нэг сонь залуутай танилцжээ. Тэр байр 33 нас хүртлээ, харин нөхөр байтугай эвэлж хайрлах найз залуучхүү ганц биер буюу орчин үеийн хэллэгээр синглэрээ яваа нэгэн билээ. Үүндээ тэр байр барагдшгүй зовлон дунсан мэт гасалж ганхэрхаас наагуур явдаг. Харин ч ганц би хүүхний амьдрал сайхан юм биш үү? Юундаа гасалж ганганы хөлөө гэж зарим хүн бодож магадгүй. Оюуна найз хүүхнүүд чигээ ханижил болон сайхан үр хүүхэдтэй болжгаад шинэ жилийн үдшээр гэр бүлэрээ хоолны ширээний ард оргилуун тарс буудуулахыг ихэд мөрөөддөг ажээ. Тиймээс тэр үеийн жишгээр зарын дагуу хүнтэй танилцахаар сонд гандаж удсаа өгөөд өөрлөөн яригсан 3 жиртэй уулзсан боловч бүгд залилан мэглэгчэд буюу сүгээрл нэг шин унтаж дур хүслээ хангах гэсэн хүмүүс байсанд ихэд гударсан аж. Гэтэл цараар танилцах гээд бараагүй бүсгүй сайхан эртээ гуанзанд нэг ширээнд санамсаргүй сууга танилцаж орхисон оюунагийн сэтгэлийг өлемж хөдлөгчээ. Алиа марцсан зантай Америкийн 50-60 оны мапигийн шиг хувцалсан энд үдлэгтэй костюм, сагаан оролт, бүрх малгай тогтуулсан дарь залуу түүнд ихэд таалагдсан бөгөөд саяны хань зам дээр гэдэг үг үний юм биш үү гэсэн бодолч оюунаа төрж этгэл бишрэлтэйхэн сайхан санагджээ. Оройн нь нөгөө залуу оюунааг хоолн дорхойг өрхт нь тэр байр дэсэлгүй догдлон хамгийн гой хувцаа өмсөд болдсон газар нь гүйж утсан байна. Залуу эр түүнийг энхүү 7 хоног хоолн дорж хамгийн үнэтэй тансаг зоогийн газруудаар дагуулан орж чамин сайхан хоол ундаар дайлж цайлан нилээд бэлэгжүү нэгэн гэдгийг харуулад авсан байна. Юу юуны духанд хөрөлгөө өвөр дөрөвдөнд орох гэж дайрахгүй байгаа нь оюунаад улам бөр сайхан сэтгэл төрүүлжээ. Түүнийг Чимба гэдэг бөгөөд энхүү оюунаатай танилцаад 14 хоног хоолн дагуулж орсныхаа дараа нэгэн үдэш гэртээ аваачих хүсэлт гаргасан байна. Тэрхүү хүсэлтийг сонсмогцсоо оюунаа өөрөө л хараянда гарын дээр нь унаад өгөхд өгчээ. Үнэхээр ч гарын дээр нь унсан бөгөөд өргүүлж тэмрүүлэн гэрлүүн орохдоо энэ бол үнэхээр миний заяаны хань мөн химэн аман дотроо шимнэж байсан аж. Шимба түүнийг гэртээ дагуулж ороод улаан өнгийн жимсний дарсаар дайлж манс өөрсөн нэлон орчныг бүрдүүлсний дараа үнсэж өнгөд эхлэмэгцэн оюунаа бие барьж дээлхэ болсон бөгөөд нэг л мэдхэд ухаан алдан муужирч унсан байлаа. Ухаан ороход тэрбээр Чимбагийн үсрэг гарыг дэрлэн ундаж байсан бөгөөд шуухам хөө яаж эзэмдүүлснээ өрөөдсөн мэдхгүй. Хамаг биен сулраад салдан шална өдөн. Бөгс нь нэл хөндөр болчихсон хэвдэж байжээ. Оюуны өмнө нь 33 нас хүртлээ нэг бус нийлээд олон эрдээ ингэр зүрүүлсэн бөгөөд тэгэхдээ ингэж ухаан алдаж унаад жухам юу болсныг мэдлгүй өнгөрч байсан удаа үгүй. Тиймээс маш их гайхаж Чимбагаас сая би яасан бэ гэж асуухад цаатхна сая чи миний ингэрт мууж гай шиг гинж дажаадан орилсоор хамгийн аз жаргалтай 3 цагийг үүлэн борооны сэвшэн дунд өнгөрүүлсэн шүү дээ химэн уран зохиолын үгээр хэлсэн байна. Энэ үед оюунагийн сэрэл ахин хөдөлж эхэлсэн бөгөөд Чимба түүний хүзөөг өнөрлөн үнсэж эхэлмэгц ахин муужран ухаан алдаад өгчээ. Нэг сэргвэл өглөө болоод нар дээр хөрчгсөн Чимба босчгсөн хувцаа өмсөж байсан аж. Түүнээс хойш Чимбатай дэр нэгдгэж цагас наадуулах тоолондоо оюуна төрүүлээд ухаан алдаж унаад бөгцүүл дуусаж салдаа саамн шал нойтон болсон хойнол ухаан орон сэргдэг үлжээ. Чимба жухам хөө өөртөө ямар шуухан хавдал хийснийг тэр байр мэдрэхгүй байлаа. Түүнд ямар нэгэн муужруулагч байдаг юм шиг л санагдана. Заримдаа Чимбагийн үнсэлт нь тэр аяараа ухаан алдуулах бодис шингэсэн асар том альчур шиг санагддаг байжээ. Нэг удаа тэр байр Чимба тандан би чамтай хавдах болгонд
ухаан алдчихад байх юм. Чамаас ямар мэдрэмж авч байгаагаа би өөрөө сайн ойлгохгүй байна. Чи намайг битгий ухаан алдуулж муужруулал та гэж хэлэхэд Чимба би чамайг ухаан алдуулъя гэж огт бодоагүй. Чамд ойртон тавраа давмагцал чи ухаан алдаад унжчихдаг шүү дээ гэсэн аж. Оюунаас үйлдэ энхүү хачин залуугийн талаар найз хүүхэндээ ярил. Ямар сони юм бэ? Би тэр ухаан алдуулдаг залуу гэж нөвөрт нэг муучирж үсэх юмсан гэж тоглоом шоглоомор хэлэхэд оюунаад гинэт нэгэн гажуудал төржээ. Тэр бээр хөөй би ерөөсө Чимба та хоёрыг нэг оронд дарах нөхцөлийг бүрдүүлж өгье. Тэгээд та хоёрыг сэмэрхэн өөр газараас харж бай. Энэ залуу надад нэг л сонин жигтэй санагдаад байна. Яагаад ухаан алдуулдаг юм бол? Ухаан алдсан хойно юу хийдэг юм бэ? Түүнийг нь мэдмээр байна гэсэн аж. Нэгэнт найз бүсгүйн оюунаа та жаргал зовлон бүхэл зүйлийг хуваалцдаг учраас дэрхүү гаж санлаас нь татгалцсангүй. Харин ч сонирхолтой санагдсан учраас үзэд алдахар шийдсэн байна. Ингээд найз бүсгүүд хоорондоо хуйвалдан нэг удаа Чимбатай хамт оюунагийн найз хүүхнийд зочлон очиод найрлан наригдсан суусан байна. Найр эд дундаа орж байтал гэнэтхэн оюунаа надад жаахан ажил гарчглаа. Захирал дуудаад байна. Би ажил дээрээ очиж ширээнээсээ чухал баримт бичиг гаргаж өгчөд буцаад ирэй. Та хоёр сайхан ууж идээд сууж байгаарай гэж хэлчихэд гарч ива дүрэсхэн байшингийн нөгөө талаар орж ирээд нууцхан газраас тэр хоёрыг ажиглан суужээ. Оюунаг тэнхүү гараад явсан дүрэсгсэн хойгоор найз цөөхнэн Чимбаг зориуд өдөн оргоож ийм сайхан залуу манай оюунаг яаж тоодох вэ? Хоёулаа оюунаг ирэхээс өмнө нэг удаа сайхан хүслэ хангачихъя. Дэх үү? Цаатагчин дор хаяж 2 цагийн дараа ирнэ гэд элдүдэж эхэлсэн байна. Оюунаа энэ бүх үйлдэлийг нуугдсан газараас харсаар сууж байж. Чимбач хөөхөмсөг учраас дургуутч зааргалсангүй. Хөөхнийг тэврэн авч хүзөөг нь үнсэн таалж эхэлдэл найз хөөхнэн яг л өөр шиг нь гар дээр нь муужран унжээ. Гэтэл яг тэр үед Чимба гинэд хувирэн хамаг бинээс нь өдхөн урд ус намран гарч ирсэнэ. Толгой нь цанхаан томорч мангас чөтгөр гэмээр аимшигтай урд хүмс бүхий том сарвуутай аратан амтын шиг болон хувирхайг оюунаа дагчин жичрэн харжээ. Тэнхүү үзэжгүй муухай аратан дөрөгтэй улсан тэрбээр амнаас хөрүүн чинээ урд соёо цохолгон муухай архирсаар ухаан алдаж унсан найз хүүхнийг нь аврах том мутраараа тэврэн ланчгаар том эрэхтэнэ өглаад хар өврөгөө балбаж гарсан байна. Харин найз хүүхнэн гинэд ухаан алдаад унчихсан учраас аимшигт ороолон өөрийг нь хэрхэн яаж зэрлэгээр эдэлж байгааг огтхонч мэдрэхгүй. Долгоон санжигнан хөдөлгөөнгүй хөвдөж байсан аж. Тэнхүү нэг цаг хэртээ зэрлэг балмадаар загас наадуулсны эцэстэ мөнөөх аратан дүр төвөрсөн Чимба нэг муухай архин дур тавьж байгаа нь мэдрэгдсэн бөгөөд түүнийхэн дараа гинэт өснөөс үзэжгүй том бий нь уусан алга болж буцаад Чимбатын эгэл дөрхөнтө хөврөн орон дээр тэри хадан унжээ. Дэгснэ яаран хувцлах зураа хүүхний ам руу нэг удаа үлэмэгц найз хүүхнэн үндин басж ирсэнэ. Сая чи бид хоёр яг яасан бэ? Хүй ёо бүгсэн би таагтаха болчихож гэж байгаа нь сонсогдчихэ. Оюунаа энэ бүхнийг нууцаар харсныхаа дараахан худлаа гаднаас орж ирж байгаа дөр үзүүлэн буцаж ороод найз охиноо эвдээхэн дагуулж гармагцаа тэрхүү байшингаас ом хомхуу зогтаасан гэжээ. Тэрбээр сайхан залуутай танилцлаа гэж бодсон чинь жинхэнэ ороолон чөтгөртэй учирснаа сая л ухаарсан юм санж. Дүүнээс хойш оюунаа ахаад тэрхүү аимшигтай ороолонтой санамсаргүй таарахгүй гэхээс айгаад нээслэл годоод амьдрахаа болоод Сэлэнг аймгийг зорин зугтааж нүүснээр энхүү хачин төөх дуусчээ.
Хамтран ажиллагч Өвс брэнд.